За сайн байна уу? За сайн байна. За сайхан намарч байна уу? Одоо ч өвөлжөн болж байгаа шиг байна. Бид төрч одоо баг анх удаагаа уулзж байгаа. Сошиал дээр бас үйлнээ мэднэ. Тэгээд өөрийн чинь бас энэ хэрвээ та гээд манай энэ би хийж байгаа нэг агуулгад зочноор уулж оролцуулж байгаа. Тэгээд миний хувьд танаас асуух гэж байгаа асуулт болохоор хэрвээ та Монгол банкны ерөнхийлөгч байх бол Монголын өнөөдөр байгаа энэ санхүүгийн зах зээлд юу хийх вэ? За яг өнөөдөр Монголын одоо аж ахуй нэг жирэгдийн хамгийн одоо хоолой тулцсан асуудал бол зээлийн хөвөө. Монгол улс маань өөрөө дэлхийд дээр хамгийн өндөр зээлийн хөвөөтэй болсон. Бизнесийн зээл нэг 20-30 тийм ээ. Хэрэглээний зээл нь 30-35. За тэгээд банкнаас зээл авч чадахгүй ирээд аж ахуй нэг чинь банк ус ламбардаас авдаг тийм ээ. 40-50-60. За ламбардаас авбал 200-300% хөвөөтэй зээл авдаг. За нөгөө банк ус ламбардынхаа шаардлагыг хангахгүй тохиолдолд нөгөө хов хүлэгч буюу өдрийн зээл авдаг тийм ээ. Энэ нэг өдрийн нэг хөвчөлтэй юм. Ингээд Монгол улсын өнөөдөр одоо гол тулсан асуудал маань өөрөө зээлийн хүү болчиход байгаа. Тэгэхээр яагаад ийм төвшөнд хүрсэн бэ гэдээ аваад үзэхээр одоо Монгол банк маань сүүлийн 30 жилийн хугацаанд бас одоо хувьлаар олгогдсон эрх үүргээ хэрэгжүүлээгтэй холбоотой гэж харж байгаа. Тэгэхээр энийг тэгээд Монгол банкны зүгээс зээлийн хүүг тодорхойлох Монгол банк ч юм уу ер нь тогтоох боломжийн хэрэг байдгийн. Одоо жишээ миний бас ингээд бизнес эрхэлж байгаа хүний бараа бүтээгдэхүүний үнийг зах зээл тогтооногдсон байдаг. А мөнгө болохоор одоо мөнгөний зах зээлд хүү бол мөнгөний өөрийнх нь үн болчиход шүү дээ. Мөнгөний үнийг бид нар зээлийн хүү гэж ойлгоод байгаа шүү дээ. Тэгэхээр энийг төв банкны зүгээс тогтоох яг ямар бодит үндэслэл байна тогтоож болох. За хамгийн одоо жишээлбэл төрөнд авч хэрэгжүүлж болох арга хэмжээ бол чөл бодлогын хүү өнөөдөр хит өндөр байгаад байна. 11% дээр. Тэгэхээр бодлогын хүүгээ бууруулах замаар нийт эдийн засаг дахь зээлийн хүүгээ бууруулах боломж нь өнөөдөр ч гэсэн төв банк нь нээлттэй байна. Одоо өнөөдөр нэг эдийн засгаар 20 орчим их най төгрөгийн хадгаламж байна тийм ээ. Илүүдэл мөнгө байна. Илүүдэл мөнгө байна. Энэ бол ихэнхдээ төгрөгөөр байгаа үний одоо эдийн засгаар байгаа нийт хадгаламжийн дийл хөвөн төгрөгдөр байгаа тийм ээ. Дотоодын одоо иргэд аж ахуй нэгжийн хадгаламж гэсэн үг. За зээлийн хүүг одоо шилбэл буулгалаа тийм ээ. Хадгаламжийн хүүг буулгалаа. Бодлогын хүүг буулгалаа гэд энэ төгрөг доллар болоод хадагшаа гарахгүй. Эдийн засгаар ямар нэг байдлаар шингэнэ. Би доллар төрөвч юм шүү гэж хэмжиглээд байна л дээ. Доллар төрөхгүй. Долларын угаасаа өгөөч чинь маш бага байхгүй юу? Өнөөдөр дэлхий дээр долларын дундаж өгөөж жилийн 1-2 байна шүү дээ. Найдвартай хөрөнгө оруулалт хийх юм бол Америкийн үнэт цаасны хүү жилийн 1% байна. Демецийн газрын бондынх нь нэг одоо хөртлөхөө. Тэгэхээр хүн одоо өөрийнхөө хоримтлыг одоо төгрөгийн хоримтлыг тийм ээ доллар болгоод гадагшаа гарах юм бол жилийн 1% хөрөхгүй одоо өгөөж аа. Жаахан цэцлэхийн тулд за хэрвээ та Монгол банкны мөнгөний бодлогыг хэрэгжүүлэх том эрх мэдэлтэй байсан бол та өнөөдөр нэгдүгээрт нь би Монгол банкны бодлогын хүүг эрс буруулах замаар зээлийн хүүг буруулах байсан гэж хэлж дээ, тийм ээ. За хоёрдугаарт нь. За хоёрдугаар асуудал миний одоо хэд хэдэн жил харж байгаа зүйл бол Монгол харилцаг дансны хүү гэж маш том гажуудал яваад байгаа. Одоо Монгол банкнд бас энэ одоо зээлийн нэгдсэн одоо бодлогыг хэрэгжүүлэх одоо үүргийнхаа хүрээнд харилцаг дансны хүүг тэглэх энэ бүх боломжийн төв банкнаар байгаа. За миний сонссноор харилжааны банкуд нь өөрсдөө төв банкнаа хүсэлтэд тавьдсан байлээ. Бид шал дэмий хоорондоо өрсөлдөж харилцаг дансны хүү төлөөд байна. Энэ хүү маань биднэрт одоо манай одоо тийм ээ нийт банкны системийн зардлыг өсгөөд байна. Монгол банкнаас нэгдсэн журмаар энэ харилцаг дансны хүүг тэглээд өгөөч гэдэг хүсэлтийг бүр арилжааны банкуд нь өөрсдөө тавьдсан байлээ. Аж ахуй нэгжүүд чинь тэгвэл энийг харилцаг дансаа хадгаламжийн хэлбэрт шилжүүлээд энэс чинь болтоод өгөөж авахыг бодоод өгч. Зүв харин наа чи маш зүв байхгүй да. Мөнгө чин эдийн засгаар яг өөрийнхөө одоо өгөөж хайж эргэлдэх ёстой байхгүй юу? Өнөөдөр хадгаламж биш мөртлөө хадгаламж биш юм шиг харагдаад эхэлж байна. Үгүй харин тэгвэл тэр иргэд чин хүүгөө харилцах дансныхаа үлдэгдлийг компаниудад хөрөнгө оруулж эхлэх байхгүй да. За хоёрдугаарт нь харилцах дансанд өгж байгаа нөгөөж харилцах дансыг татчих нь уралдаж байгаа энэ зардал өсгөж байгаа зүйлээ болох хэрэгтэй гэж байгаа юм байна тийм үү? За дараагийнх нь. Одоо 3 дугаарт одоо Монгол улсын эдийн засгаар яваад байгаа нэг том гажуудал маань тийм ээ. Энэ өөрөө эдийн засгийн бас нөлөөхүүд нь маш том эрсдэлд оруулаад байгаа. Энэ арилжааны банкуд маань өөрсдөө бүх төрлийн бизнес оролцож байгаа. Бүх төрлийн. Тий. За охин компаниар дамжуулж байгаа эсвэл хувьцаа эзэмшигчийн аль нэг хувьцаа эзэмшигч тийм ээ. Агийнх нь одоо хувийн компани байдлаар үйл ажиллагаа явуулж байна. Ер нь одоо энэ банктай холбоотой аж ахуй нэгжүүд одоо эдийн засгаар бүх төрлийн үйл ажиллагаа явуулж байна. Энэ нь өөрөө энэ нь өөрөө одоо маш том гажуудлыг бий болгодог. Яагаад тэгэхээр тухайн одоо банкны эзний компани баг хүтээ зээл аваад байдаг. Өрсөлдөгч нь өндөр хүтээ зээл аваад байдаг. Тэ мэ? Энэ тохиолдолд яах вэ?
мэдээж хин ялахгүй тийм ээ. Тэгээд зах зээлийн одоо чөлөөт өрсөлдөө тийм ээ. Шударга өрсөлдөөний зарчмын гажуудлууд байхгүй юу? Энэ ямар нэгэн байдлаар тойроод энэ тойроод одоо угаас хийчихэж байгаа. Хөвцөө эзэмшчихэж байгаа. Одоо ирэх үргийн өрөөнд. За тэгэхээр энэ асуудлыг шийдэхгүйгээр Монголын эдийн засаг ер нь одоо хангалттай хэмжээнд томорч чадахгүй. Яагаад тэгэхээр зах зээлийн эдийн засгийн гол суурь нь юу? Тийм ээ чөлөөт өрсөлдөө. За 3 дугаарт нь юм санаа гэж байгаа юм байна. За өөр та чинь бас хөрөнгийн зах зээл дээр бас нэлээд мэдвэхтэй ажилладаг байр суурь дээр хилдэг бол Монголын хөрөнгийн зах зээлийн хөгжил, Монголын хөрөнгийн зах зээлийн хөгжлөөс хамаарат энэ Монголын санхүүгийн секторт гарч болох эрэг өөрчлөлтийг юу гэж боддгийг. Тийм ээ төв банк маань эдийн засаг дээр одоо өөрийн хэрэгжүүлэх ёстой үүргээ хэрэгжүүлэхгүй байгаагаасаа болоод хөрөнгийн зах зээл гэдэг зүйл гаццсан бохгүй юу? Энэ одоо хөдлөхгүй. Мөнгөний зах зээлээсээ болоод хөрөнгийн зах зээл гаццсан байна. Тий. Хадгаламжийн хүү маш өндөр. Харилцахын хүү маш өндөр. Бодлогын хүү маш өндөр, тийм ээ? Энэ болгоноосоо болоод хөрөнгийн зах зээл гэдэг зүйл Монголд 30 жил боллоо шүү дээ. Одоо миний анзаарч байгаа нь 10-р компани хувьцаа гаргах шиг болсон. Тийм ээ, хувьцаа. За 10-р ч юм өнгөрсөн жил хэд болчих вэ? Энэ 18 онд хэд болчих вэ? Эннээс одоо миний санд байгаа нь хоёр компани хувьцаа гарснаас өсөлттэй харагдаж байна. Бусад нь одоо өсөлтгүй хасах тал руугаа байлаа л дээ. Тэгэхээр чинь хөрөнгө оруулагч тэнд өгөөж өгөхгүй байна шүү дээ. Тэгэхээр чинь хүмүүс одоо банк руугаа зүтгэхээс өөр яах юм? Баталгаатай 10 хэдэн хувийн өгөөж авах гээд байна. Нөгөө гэндэч би гондоч би гэдэг шиг хөрөнгийн зах зээлд өөрт нь асуудал бий. За хөрөнгийн зах зээл гэхээс илүү бас хөрөнгийн зах зээлийг зохицуулж байгаа төрийн байгууллага. Санхүүгийн одоо яг нь Монгол банкны зэрэгэлдээ санхүүгийн зохицуулах хороо гэж байгуулсан байна тийм ээ. Энэ санхүүгийн зохицуулах хороонд хөрөнгийн зах зээлээ зохицуулдаг. Хөрөнгийн зах зээлийн одоо оршин тогтнох нэг суурь нь бас л мөн шударга арилжаа гэдэг тийм ээ. Одоо хувьцаа эзэмшлийн эрх үүрэг. Тэгэхээр жижиг хувьцаа эзэмшлийн эрх үүргийн хамгаалах эрх нь үүрэг нь санхүүгийн зохицуулах хороонд байдаг байхгүй. Энэ байгууллага маань мөн ялгаа 30 жил ажиллаа хийсэнгүү. Хувьцаа компани гэж байгаад байдаг. Том хувьцаа эзэмшлэгчнэр нь ашиг аваад байдаг. Жижиг хувьцаа эзэмшлэгчт нь Тэр тусмаа янз бүрийн санхүүгийн дагалт хөвчлөгөө төрөөслөгч идэв зүйлээр ашиг авчдаг. Одоо ч нөө найдваргүй зээлийн хэмжээ чинь баг 20 гарчээд байна гэсэн тоо явж ин л шүү дээ. Тэр чи одоо 100% 25 бизнесийн нэг нь дампуурч байна гэдэг чи одоо уг нь бол аимшигт том тоогчод шүү дээ. Системийн асуудал байхгүй да. Энийг бид ерөөсөө манай төр маань ойлгох хэрэгтэй шүү. Тэгэхээр энэ зээлийн хүүгийн ачаалл буурснаар зөвхөн нэг тэр зээл авсан аж ахуй нэгжид биш банкнд бүгдэнд нь ашигтай байх. Яг зөв харин тий. Одоо чөлөөл аж ахуй нэгж 25-аар биш тийм ээ 30-аар биш жилийн 10% хүүтэй зээл авсан бол өнөөдөр Монголын аж ахуй нэгжүүд томорцсон тийм ээ татвар том татвар төлөгч болсон одоо ажил олгогч болсон баялаг бүтээгч болсон байх хэрэгтэй байсан байхгүй харин тэгэхээр энэ системийн асуудлыг хэн шийдэх ёстой вэ гэхээр эхлээд Монгол банк нь бодлогынхоо шийдлийг гаргаад парламентаа танилцуулаад энэ хэрэгжилтэд хангах ёстой энэ зүйл ерөөсөө дутагдаад байна. За бид нэр одоо ингээд Монгол банк, Арилжааны банк кампан гэдэг ингээд яг энэ жирийн ард иргэдэд тэр зээлийн хүү ячаалыг хэрхэн бууруулж энэ нөрийн хүмүүсийн ахуй амьдралд хэрхэн нөлөөлнө гэж та бодож байна. Одоо чинь одоо хоёлаа гудамжинд тавьж байгаа Прүс одоо Прүсийн жолоочтой хүмүүс ярил л та. Өнөөдөр зээлийн хүү өндөр байгаагаасаа болоод дор хаяж Прүсийн жолооч нэг 5 жилийн хуучин машин унаад байгаа байхгүй юу? За 2010 оны Прүс унаж болох хөстэй байтал зээлийн хүү өндөр болохоор Тэр зөрүүн 2005 оны машин унаулаад байгаа хэрэггүй илүү хуучин машин унаулж байгаа юм тийм ээ. Тэгэхээр энэ зээлийн хүү гэдэг мань өөрөө одоо дүгнэн хэлэхэд тийм ээ системийн асуудал үүдэг. Хин нэг компани, хин нэг банкны асуудал биш байхгүй да. Би чинь санхүүгийн хөрөнгийн зах зээлийг бас сайн мэдгэв. Бодит сектор дээр үйлдвэрлэл дээр ажиллаж байгаа хүн л дээ. А тэгэхээр миний ойлгож байгаагаар энэ улс орн хөгжинө гэдэг хүний ахуй амьдрал сайжирна гэдэг явсаар байгаад тухайн хүний үйлдвэрлэж байгаа бараа бүтээгдэхүүн хөдөлмөр бийт болоод оюун ухаан ийм бүгдийнх нь үн цэн үн өсхийг гэж би ойлгоод байгаа. Миний үйлдвэрлэж байгаа бараа бүтээгдэхүүн чөлөө төрсөлдөөний замаар үн өсчлээвэл тэнд байгаа махны үн өсчлээвэл махны үн өсөөд малчт нь орлого олж байвал а тэрийг худалдаж авч байгаа хүнийх нь орлого нь бүр тэрнээс нь илүү өсөөд нөгөө махыг асуудалгүй аваад ичтгэл байвал энэ үн өсөх процесс чинь өөрөө эдийн засгийн өсөлт төвчлийн нэг хэмжүүр шүү гэж бодож байгаа. Гэтэл эсэргээрээ хөрөнгийн зах зээлд банкны зээлийн хүү өсхийг сайн гэж одоо яагаад гэлж болохгүй болчиход шүү дээ. Аж ахуй эрхэлж байгаагийн цаана нэг л зорилго байдаг. Хүн яах гэж одоо та өөрөө ч үл яах гэж тесо компани үүсгэн байгуулсан. Ашиг олох гэж. Түүнтэй адилаар бүх хүн нэг л зорилгоор компани байгуулдаг. Тэрнээс биш компани гэдэг маань буйны байгууллага биш тийм ээ. Олон нийтийн байгууллага биш. Цэвэр бизнесийн байгууллага. Бизнесийн байгууллагын эцсийн зорилго бол ашиг олох. Одоо энэ яригадаад байгаа зээлийн хүүгийн одоо буулах асуудал яригч дээ тийм ээ. Энэ маань өөрөө арилжааны банкнтай хүртэл ашигтай байхгүй юу? Арилжааны банкны хүртэл ашиг нэмэгдэнэ.
чанаргүй зээл нь одоо буурна тийм ээ. За баярлалаа. Төсөлд нь дахиад нэг ганцхан асуулт. Та Монголд гадны банк орж ирэхийг дэмждэг үү? Үгүй дэмжлэггүй яг хөтэн чим. Өнөөдөр дэлхий дээр гадны банкгүй хоёрхан улс шүү дээ. Нэг нь Хойд Солонгос, нэг нь Монгол. Ийм л төвшөнд бид хүрсэн байхгүй да. Өнөөдрийн Монголын санхүүгийн систем нь ийм л доройтлын төвшөнд яваад байгаа. Бид үнийг ойлгохгүй байгаа даа. Арилжааны нөхцлөөр 3 жилийн хугацаатаа дээтлэн зээл аваад энийгээр зай одоо худалдаа үйлчлэгэн болдог байж магадгүй. Үйлдвэрлэлд хөрөнгө оруулалт хийгээ. Тэгээ тэр үйлдвэрлэлд ашиглаа болоод 3 жилийн дараа бүх мөнгө төлнө гэдэг чинь бас боломжгүй амар хүнд нөхцөл шүү дээ. Хүнд биш ээ, хүнд биш. Боломжгүй нөхцөл байхгүй юу? Өнөөдөр Америкийн компаниуд, Английн компаниуд тийм ээ, Сингапурын компаниуд Монголд ирээд Монголын банк, арилжааны банкнуудаас тэгж 18 сарын хугацаатай жилийн 30-35% хүүтэй зээл аваад бүгдээрээ дампуурна. Ямар ч ялгаа байхгүй. Одоо 300 жилийн өмнөөс нь 100 жилийн өмнөөс нь манжи үеийн хүлдээс 7 дор өнөөдөр бид төвшөнд хүрчээд байна шүү дээ. Энэ бүх байдлыг засаад залруулж ижил Монгол улсын хөгжлийн одоо гарц нэгтэн. Дэлхийдээ хүл нийлүүлэлт алхахад дэлхийн бас санхүүгийн зах зээл, хөрөнгөний зах зээл, мөнгөний зах зээлийн байж болдог жишгүүдийг бид нартай бас хуваалцсан танд баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. За баярлалаа. Өнөөдрийн манай хэрвээ та агуулгын зочноор ангар захирлыг урьж оролцуулла. Ангар захирал бол өөрөө бас их онцлог. Ер нь хөрөнгөний санхүүгийн зах зээл дээр өмнө бас өндөр албан тушаал хаач ажиллаж исэн. Одоо дахиад дээрэс нь энэ салбартаа идэвхтэй ажилладаг. Ажиллахтаа энэ өөрийнхөө байрс суурийг бас нэлээд идэвхтэй илэрхийлдэг болохоор бас урьж оролцуулсан. Манай хөрөнгөний санхүүгийн зах зээл бол өөрөө үнэхээр бас асуудал их байгааг бүгдээрээ мэдэж байна. Нийт авсан зээлдэгчдийн бизнесийн зээлийн 20% нь найдваргүй зээл болсон гэдэг чинь үндсэндээ 5 бизнес тутмын нэг нь бараг дампуурлын байдалд орчлоо гэсэн үг. Тэгэхээр энэ өөрөө маш төвөгтэй салбар. Тэгэхээр энэ төвөгтэй асуудал энийн дээр ангар захирлын хэлж байгаа санаа бол зээлийн хөг бууруулахын бодит гарцууд байна. Гур хурдан хугацаанд үрдөнгөө өгч тэр эхний хэлж байгаа санаа Монгол банк бодлогын хөг гэдэг зүйлээр зээлийг хөөрөгдөд байна. Энийг бууруулах ёстой гэж юм. Тэр бизнесийн байгууллагуудад харилцах дансандын хүү тооцтгон дахиад нөх банкуудын зардлыг нэмэгдүүлж хөө өсөх нэг шалтгаан болж байна гэж байна. 3 дугаарт нь энэ бүгдийг хийснээр Монголын хөрөнгийн зах зээл рүү урсах, мөнгө урсах илүү нэмэгдэнэ. Тэндээ тэнд энэ бодит идэвхжил нь өгснө гэдэг энэ тодорхой сандлуудыг хэлж байна. Аа дээр нь нэмээд бас ингэ хэлэхэд миний хувьд бас бизнесийн салбарт ажилладаг хүний хувьд банкуудыг бидний хувьд бас ингэ буруутгах ч юм уу. Банкуудад одоо буруу хэлсэн үү? Манай систем дөрөд нь гажиг байгаад байна л дээ. Бүгдээрээ хождог систем байж ажил бид нар бүгдээрээ урагшаалах нь үхээс биш. Одоо тэр Монгол банк, арилжааны банк, бизнес эрхлэгч чинь бид нар нэг тал. Тэгэхээр одоо бүгдээрээ л хождог байхын тулд зээлийн хүү буурах ингээд бодит шаардлага. Дахиад энэ жирийн ард иргэдийн хувьд ч гэсэн энэ зээлийн хүү ямар их дарамт болж нийт олж байгаа орлогынх нь дийлэнх хэсэг зөвхөн энэ зээлийн хүү хэрэглээний зээлийн хүүнд явж байгаа асуудлууд маш гол асуудлууд байна. Энэ талаар бас бид нартай тодорхой санал бодлоо хуваалцсан ангар захиралтай баярлалаа.